За хүүхдүүдээ өнөөдөр багш нь хөгжөөн баясгах цагаараа ахин нэг тоглоё дууны хааянд хөгжим төлөвлөгөө хийж сурсгаая. Багшигаа анхааралтай сонсоорой заа юу. За аяндаа тохируулж багштайгаа хамтраад хөдөлгөөнөө хийгээрэй. Найздаа саад болохгүй хийн шүү заа юу. Машина чүчүмэр болж чиш нотач ава эче эхнэг тоси аха эче эхнэг тоси аха хоёлоо бомодлоо. Хүүхдийн хөгжлийг дэмжих зорилгоор Ууган баярын уг ая ахин нэг тоглоё хөгжмийн хөдөлгөөний үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэхүү үйл ажиллагаагаар хүүхдүүд гэр бүлийн орчинд аав ээж ах эгчтэйгээ хамтран хөгжмийн хөдөлгөөний давтан хийж, бие бэлтрийн хөгжил хөдөлгөөний эвсэл, хэмнэл мэдрэх чадвараа хөгжүүлэх, тоглонгоо суралцах, харилцах, нийгэмших чадвараа нэмэгдүүлэхэд чиглэсэн юм а. Тус үйл ажиллагаанд бүлгийн нийт 26 хүүхэд 100% хамрагдаж, эцэгийг асран хамгаалагч нарт зориулсан зааварчилгааг боловсруулан хүргэж, хүүхдүүд гэр бүлийн орчинд давтан хийж, үр дүнгээ зураг, бичлэг хэлбэрээр илгээж идэвхтэй оролцсон. Хүүхдүүдийн 23 нь буюу 88% нь хөгжмийн хэмнэлд тааруулан хөдөлгөөн хийх чадвар сайжирсан бол 21 нь буюу 81% нь хөдөлгөөний эвсэл зохицуулалт агсан үзүүлэлттэй болсон. 22 хүүхэд буюу 85% нь өөрийгөө илэрхийлэх оролцоотой байх идэвх нэмэгдсэн юм а. Энэхүү үйл ажиллагаа нь хүүхдийн бие бэлтрийн болон нийгэмшгийн хөгжлийг дэмжсэн, гэр бүлийн хамтын оролцоог нэмэгдүүлсэн үр дүнтэй хүүхдүүд баяр баясгалантайгаар идэвхтэй оролцож, гэр бүлийн уур амьсгалд эргээр нөлөөсөн нь ажиглагдсан. За хүүхд одоо зөвхөн дасгалыг, зөвхөн бүжгийг хараад сурах биш, яг ингээд хөдөлгөөн нэг бүрийг, өг нэг бүрийг юм заавар болгосон зүйлээр бас хийвэл эцэг-эхчүүд бидэнд болон хүүхдэд сурахад илүү дөхөн байдгийн байт. Маш сонирхолтой санагдлаа. За тэгээд ахин нэг тоглоё гэдэг энэ Ууган баярын энэ дуу болвол манай гэр бүлийн амралтын өдрийн бол заавал хамт хийдэг зүйлүүдийн нэг болсон. Тэгээд энийг одоо сурахад илүү хялбар болгож илүү бидэнд ойрхон болгосон багштай баярлалаа. За манай хүүхд өөрийнхөө насны онцлогт тохирсон доо бүжийг сураад битээрт ирж зааснараа гэр бүлийн эрэг уур амьсгалыг сайжруулж цагийг хөгжилтэй өнгөрөөж байна. Манай хүүхд болохоор хөдөлгөөний эвсэлтэй бусдыг даган дуурайж маш сайн сурж байгаа хөгжиж байна. Энэ талын авьяасыг нь хөгжүүлж байгаа багш нартаа баярлалаа.